Байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Энэхүү сайхан завшааны тохиолдуулан одоо үг хэлэх одоо энэ боломжийг олгож байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Norinco компани болон Hitachi компани хамтран энэхүү үйл ажиллагааг амжилттай зохион байгуулан техникүүд амжилттай хүлээж байгаа бөгөөд хоёр улсын хамтын ажиллагаан дээр ажиллагааны явц амжилттай явагдаж, хоёр техник ингэж техникүүдээ хүлээж авч байгаадаа маш их баяртай байна. Hitachi компаниас хүлээлгэж байгаа техник маань одоо ашиглалтын явцад амжилттай байж, за тэгээд Hitachi компаниас маань техник үйлчилгээний тал дээр тусдаа сайхан үзүүлж хамтран ажиллана гэдэгт итгэлтэй байна. Hitachi 5600 экскаватор болон 3600 цахилгаан экскаваторууд нь манай компани хөрс суултын ажилд өндөр бүтээл гаргаж байгаа. Энийн дагаад Hitachi 4000 дампанаас бүтээл өндөртэй, эвдрэл гэмтэлгүй, зогсолтгүй, уулын ашиглалтын цаг өндөртэй байж компани бүтээл байгуул цаашаа өндөр хөвтэй гарна гэдэгт найдаж байна. За Mine Services компани Chu Development компанид Hitachi брендийн EH 4000 AC3 загварын 220 тонны даацтай 2500 морины хүчин чадалтай энэ авто сонсмолыг хүлээлгэн өгж байна. Эрдэнэс таван уурхайн, Эрдэнэс таван зүүн цанхийн уурхайд ажиллах уг техник маань олон Hitachi техникүүдийн бас эхлэл болж ирж байна. Hitachi брендийн цахилгаан экскаватор болон сүүлийн үеийн дэвшилт технологийн авто сонсмолууд уг уурхайд олноор ажиллах болж байгаад манай компанийн зүгээс маш их баяртай байгаа. Энэхүү бас биднийг сонгож, Hitachi брендийг сонгож итгэл хүлээлгэн хамтран ажиллаж байгаа TDJVCO болон Tube Development компанийн хамт олонд маш их баярлалаа. EH 4000 AC3 гэдэг энэ загварын авто сонсмол бол Hitachi брендийн хамгийн томоос хоёр дахь одоо ийм авто сонсмол байгаа. За, уг авто сонсмол бол мэдээж технологийн маш олон давуу талуудыг өөртөө шингээсэн техник. За, pitch control буюу огцом торомслох үед авто сонсмол дунд дөргөлт өгөхөөс сэргийлсэн, мөн шарвалтын хэсэг хоёр төрлийн горимтой, шарвалтаас сэргийлсэн хоёр төрлийн горимтой ийм авто сонсмол байгаа.